Сайн байцгаана уу үзэгчдээ. Шинжээчийн цаг болно эхэлж байна. Өнөөдөр студиэд шинжээч мөрөн болон шинжээч Батхорлоо миний би та бүхэндээ банкны салбарын өрсөлдөх чадрын индексийг 2020 оны байдлаар танилцуулах гэж байна. За тэгэхээр банкны салбарын өрсөлдөх чадвар гэхээр чиний толгонд юу бодогдож байна? Ер нь Монгол банкуудын давуу тал, ер нь сул тал юу гэж бодож байна? Яг Монгол банкуд гэхээр яг Монгол дотор бусад эдийн засгийн салбаруудтай харьцуулахад бол арай илүү хөгжилтэй юм болов уу гэж бодогдголтой. Одоо наад захын жишээ нь ихэд топ одоо жил болгон гаргадаг нөө топ 100 аж ахуйн нэгж байгууллагуудын чагсаалт гардаг шүү дээ. Тэрэн дээр бол одоо системийн топ банкуд бол ихний 10-т бол жил болгон л орж байгаа бол харагддаг. За дээрэс нь одоо банкны салбарын судалгаанд ингээл хараад байхад нийт активийн хэмжээ бол одоо Монголын дотоодын FDI-түнээс давцсан байгаа шүү дээ. Тэгэхээр маш том зах зээлтэй бол байдаг тий. Тэгээ дээрэс нь одоо энэ банкуд ч юм бол одоо аймаг болгонд салбартай тэгээ маш их хэмжээний ажлын байр бий болгож байгаа гэдэг утгаараа ер нь бол Монголын одоо бусад яг одоо эдийн засгийн салбаруудад харьцуулбал нэлээд бол хөгжингөө бол харагддаг. Технологийн хувьд бол бүр дэлхийд бараг өрсөлдөлт байх магадaltaй гэж бол бас харддаг л та. Одоо ч нь юу гэхэд бол Америк нэгдсэн улсад гэхэд бол хүмүүс одоо алтал бэлэн мөнгө ашиглаж байна тий. Чек, эсвэл одоо чек ашиглаж байгаа. Тэгэхэд одоо Монголын хувьд гэхэд бол одоо банк болгон интернет банктай байна тий. Тэгээд бүгд карт гаргадаг. Тэгээд бүгд утасны аппликейшнтэй болтол хөгжсөн. За нэг аппликейшн биш, нэлээд олон бас аппликейшн хөгжүүлж байгаа бол харагдчихээн. За тэгээд хүмүүс одоо өдөр тутмынхаа санхүүгийн хэрэгцээг хангахад заавал одоо бэлэн мөнгө шаардлагатахгүй хэмжээнд хүртэл одоо хүрсэн бол харагдчих. Одоо миний хувьд бол жишээ нь ингээд өдөрт бол бараг бэлэн мөнгө ашиглах шаардлагагүй болж байгаа байхгүй. Тэгэхээр одоо дэлгүүр болгон одоо бос машинтай олцсон байна. Картаа шууд гүлгээ ичиж болж байна. За бос машингүй байх юм ба шууд интернет банкаар бид нэр шилжүүлэг хийгээд одоо гүлгээ ял хийж болж байна. Бараг хүн ам ерөнхий дийлэнх хөв бол одоо дастай банкны дастай болцсон байна. Тэгэхээр бол хүртээмжийн тал, за технологийн тал ер нь тэр технологийн хөгжлөөрөө бол одоо бараг бус улсуудаас бас нэлийн урд явж байгаа болов гэсэн. Ер нь бол технологийн тал нэлийн давуу тал болох байх гэж харж байгаа юм. За сул талын хувьд гэх юм бол мэдээж бол хамгийн дөрөнд бол эрсдэл бол байгаа. Тэгэхээр мэдээж бол банкуд маань бол аж ахуй нэгжүүдэд зээл олгож байгаа. Аж ахуй нэгжүүд зээл одоо төлж чадахгүй юу гэдэг макро түвшинд бол мэдээж Монгол эдийн засгаас бол шууд хамаарна шүү дээ. Тэгэхээр эдийн засаг бол одоо муу үед эрсдэлтэй үед бол одоо банкны салбарт бол зээлийн эрсдэл бол мэдээж бол өсч ирдэг байгаа даа. Тэгэхээр манай Монгол эдийн засаг бол бас харьцангуй бол докторгүй одоо үнийн өсөлт өндөртэй. Тэгээд сая дайлангой одоо ковид гарсан талбартаа бас нэлээ эрсдэл өндөр болж байгаа бол харагдаж байгаа. Тэгэхээр бол ер нь бол эдийн засгийн нөхцөл байдал, банкны эрсдэл тал бол банкны төлөв бас нэг тоо сул тал юм болов уу гэж өрнөл хардаг л та. Тэгэхээр яг энэ саяны чиний хэлсэнчлэн одоо яг Монгол улсын хувьд бол одоо бусад улс орнуудтай харьцуулахад макро эдийн засгийн үзүүлэлтүүдээр маш сүүл мушгиж ирдэг. За ялангуяа одоо эрсдлийн үзүүлэлтүүд, гадаад үрийн үзүүлэлтүүдээр хамгийн сүүлийн байранд чагсдаг гэж одоо сүүлийн одоо дэлхийн эдийн засгийн форумын дэлхийн өрсөлдөх чадварын индексээр бол гарсан байлээ. За Монгол улс бол одоо сүүлийн 12 жилийн хугацаанд бол 93-аас дандаа 117-р байрны хооронд ингээд явж исэн. Тэгэхээр сүүлийн жилд бол 102-р байрыг бол эзэлж байгаа. За хамгийн одоо ихэнд байрч байгаа одоо хамгийн сайн явж байгаа үзүүлэлт нь гэх юм бол хөдөлмөрийн зах зээлийн үзүүлэлт байгаа тий. За Монголд харьцангуй одоо хөдөлмөрлөх хүн ам одоо оролцооны түвшинд ихтэй, за эдийн засгийн идэвхтэй хүн ам ихтэй, за залуу хүн амтай, за тэгээд хөдөлмөрийн зах зээл ер нь тэр чигтээ ер нь томоохон одоо томоохон нөөц эзэлдэг гэдэг утгаараа ер нь тэргүүн байранд 42-р байранд чагсдсан байна хамгийн сайн үзүүлэлт нь. За хамгийн сүүл мөшгч байгаа үзүүлэлтүүд нь болохоор одоо макро эдийн засгийн доктортой байдлын үзүүлэлтүүд байгаа. Энэ дотор болохоор за санхүүгийн систем дотроо за даатгал хөрөнгөний зах зээл гээд Монгол улс яг банкны салбар нь одоо санхүүгийн системийнхээ одоо 90%-ийг л эзэлж байгаа. Тэгэхээр яг бусад улс орнуудтай харьцуулахад хөрөнгөний зах зээл болон одоо даатгал нь болоод төдийлөн одоо хөгжөөгүй гэж хэлэхэд болно. Тэгэхээр үүнээс үүдэд бас одоо сүүл байрыг бол эзэлж байгаа. За бизнес хийх процесстэй одоо ингээл Монгол улсын хувьд төрийн одоо энэ хүнд суртал ямар бэлээ. За одоо нэг бизнес хийлээ гэхэд одоо журам те янз бүрийн журмууд, за тэр нь доктортой байна, докторгүй байна, жил бүр ингээд солигдчихэйдэг. За мөн одоо татварын бодлого нь бас докторгүй те ингээд одоо татвар нуурдуулах явц нь бас одоо өөрчлөгдөх магадaltaй те засаг солигдоход өөрчлөгдөх магадaltaй учраас одоо энэ бизнес хийх процесс те дарамт шахалт одоо төрөөс үзүүлэх дарамт шахалт одоо энэ орчин маш тогтургүй учраас одоо ер нь одоо энэ макро эдийн засгийн доктортой байдлын үзүүлэлтээр манай улс ер нь
бусад улс орнуудтай харьцуулахад маш одоо сүлийн маш сүл мушгиж явдсан байна гэж бол харагдаж байгаа. За харин Монгол улсын хувьд бол одоо дотоод энэ Монголын банкуудын холбоо болон одоо MMCG-тэй хамтарч хийсэн энэ судалгаагаар ингээд харахад ер нь бол тэр судалгаанд хамрагдсан нийт хүн амын 94% нь бол одоо банкыг бол маш чухал институт гэж бол үздэг. За тэр дотроос одоо банкны талаарх сэтгэл нь ямар юм бэ гэхэд бол одоо 25% нь таатай, 48% нь таагүй. За 27% нь бол одоо нейтрал буюу одоо ямар нэг юм сэтгэл байхгүй гэсэн. Дундаж сэтгэлтэй гэсэн юм үзэлтэй байна. Тэгэхээр одоо энэ 48% буюу одоо энэ таагүй сэтгэлт нь бол яг ямархуу сэтгэл ордог вэ гэхээр одоо нөгөөл нэг одоо зээлийн хүү өндөр тэг хүлэгчэд гэж ярьдаг. Сонгол болохоор банк руу ер нь дайрдаг тийм одоо үзэгдэл маш их гардаг. Тэгээд зээлийн хүү өндөр тэгээд ашиг хийгээд маш их одоо мөнгө эргэлдүүлээд тэгээд өөрсдийнхөө ашигийг ингээ болгоод явдаг гэсэн ийм үзэл бодолтой байгаад байдаг. Тэгэхээр энэ одоо энэ таагүй байна гэдэг нь ер нь бол одоо шууд утгаараа бол зээлийн хүүтэй холбож ер нь бодож олно гэсэн. Зарим сүүлд одоо Монголын банкуудын холбоо нь одоо банкны өрсөлдөх чадрын индекс гаргасан байгаа. За энэ 2020 оны индекс баг. Тэгэхээр 2020 оны индекс нь 39 улс орнуудтай харьцуулсан юм олон үзүүлэлтүүд байгаа. Тэгэхээр энэ 2020 оных гэхээр дата мэдээлэл нь бол 2019 оны үр дүн гүцэтгэлтэй суурилсан гэсэн үг. Тийм, 2019 оны үр дүнд суурилсан 2020 оны дата баг. Тэгэхээр одоо дараагийн анхны удаагийнх нь бол 2020 онд гарсан. За дараагийн удаагийн тайлнал нь бол одоо 2021 онд гарна гэсэн үг. За тэгэхэд тухайн одоо судалгааны одоо энэ 39 орны ранкинг одоо бий болгосон гэсэн үг. Тэгэхээр энэ дотор одоо төвлөлтөө яаж хийсэн бэ гэхээр 22 одоо уул уурхан хамаарал бүхий улс орнуудтай. За мөн ижил төстэй орлогын түвшинтэй. За мөн одоо бүс нутгийн хувьд бас ижил төстэй орнуудын дунд бас мөн одоо бусад улс орнуудтай харьцуулах зорилгоор юм англи хуваарлаж одоо төвлөлтөө хийсэн гэсэн үг. Тэгэхээр одоо энэ уул уурхагаас хамааралтай 22 улс авсан гэж шүү дээ. Тэгэхээр яг уул уурхагаас хамааралтай гэдэгтэйг одоо ямар улсууд орд яг яаж энийг ер нь тодорхойлоод байгаа юм. Одоо яг ямар улсыг нь уул уурхагаас хамааралтай улс гэж ер нь тодорхойлоод байгаа юм бол За энэ 22 одоо уул уурхаан хамралтай улс гэдэгт нь болохоор ICMM буюу одоо олон улсын уул уурхаан зөвлөл гэдэг том зөвлөл байгаа. За энэ зөвлөл нь болохоор жил бүр 2 жил тутамд одоо ингээд уул уурхаан хамрал бүхий эдийн засгийн улс орнуудын чагсалтыг гаргадаг байгаа. Индекс жүүлж гаргадаг. Тэгэхээр энэ индексд нь одоо Монгол улс жишээлбэл тухайн манай эдийн засаг одоо 80% нь бол одоо уул уурхаан бүтээгдэхүүн хамааралтай байдаг. За бусад одоо ингээд улс орнуудынх нь хувьд одоо 80% дээш байна. За мөн 60% дээш, 40% дээш гэдэг нь англигдсэн юм улс орнууд байгаа. За бид нар бол одоо 22 Монголын банкуудын холбоо бол одоо 22 улсаас бол одоо дандаа тий 60-аас дээш хамаарал бүхий улс орнуудыг бол хамруулсан байна. За тэгээ 15 орлогын төвшин ижил 5 бүс нутгийн хувьд одоо ижил орнуудыг ол хамруулсан. За нийтдээ 18 үзүүлэлт бүхий 8 бүлэг юм индексд хуваарлаж 0-аас 100% хүртэл оноолоод 100 хүртэл одоо оноо өгөөд ранк хийсэн гэсэн үг. За аргачлалын хувьд гэх юм бол одоо OECD-ийн одоо индекс тооцох аргачлалыг ашигласан юм судалгаа юм байлээ. За тэгээд банкны өрсөлдөх чадрын одоо бүрэлдэхүүн үзүүлэлтүүдийг нь харахад ямар үзүүлэлтүүд байгаа юм бэ гэдээ харахад одоо 9 үзүүлэлт нь бол яг шууд одоо банктай холбоотой үзүүлэлт байгаа. Яагад вэ? Банкны салбарын өрсөлдөх чадрыг судалж байгаа учраас. Тэгээд банкны салбарын үзүүлэлтүүд нь ямар үзүүлэлтүүд байгаа гэхээр одоо үр ашигийг нь судалж байна. Тэгэхээр хэрэг үр ашигтай ажиллаж байгаа нь тэр одоо өөрийн хөрөнгийн өгөөж нь хэр байгаа, тэг активи өгөөж нь хэр байгаа, хүүгийн орлого нь хэдийн гэдэг энэ харьцуулалтууд хийсэн. За мөн одоо эрсдлийн үзүүлэлтүүд гэдэгт нь одоо тийм Монгол улсад чанаргүй зээл нь 10 зээл тутмын нэг нь бол одоо чанаргүй байна. Тэгээ чанаргүй зээлийн үзүүлэлтүүд нь хэр байгаа нь тийм хэр өндөр эрсдэлтэй юм гэдгийг нь бол одоо түгээр судалж байгаа. За гүнзгийрэлт хүртээмж гэж явж байгаа. За гүнзгийрэлт гэдэг нь бол одоо ерөөсөө тэгээ Монгол улсын эдийн засагт одоо эзэлж байгаа тэр одоо банкны системийн хөрөнгө оруулалт тий хувийн секторт оруулж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээг бол эхлээд байгаа. Тэгэхээр одоо банкны системээс гаргаж байгаа зээл нь тий нийт эдийн засагт хэрэг хэмжээг эзэлж байгаа юм бэ гэдгийг тодорхойлж байгаа үзүүлэлт байгаа. За харин хүртээмж гэдэг нь одоо мэдээж одоо
Монгол улсын тий одоо баян үлгийн нэгэн сумд одоо тий банкны үйлчлэгээ авах хэр хүртэмжтэй байгаа юм бэ гэдэг ч юм одоо бусад одоо хязгаарлагдмал одоо явах очиход маш хүндрэлтэй юм сумуудад хэр хүртэмжтэй байгаа юм бэ гэдгийг одоо судалж байгаа үзэлтүүд байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд бол харсан гоо түүний чиний хэлсэнчлэн маш хүртэмжтэй гэж бол харагддаг тий. За мөн түншлэн за зах зээлийн үзүүлэлтүүд байгаа. За энэ дотор бол одоо макро эдийн засгийн орчин нь хэр тогтвортой юм. За улс төрийн орчин нь хэр тогтвортой. Ер нь бизнес явуулахад энэ орчин нь хэр тогтвортой юм, хэр таатай юм гэдгийг одоо харахын тулд одоо таван юм үзүүлэлтүүд орсон байгаа. За энэ дотор бол одоо авилгын индекс орж байгаа. Улс төрийн одоо тогтвортой байдлын индекс орж байгаа. Инфляц орж байгаа. За мөн одоо улсын гадаад үр гэх мэт үзүүлэлтүүд орж байгаа. За одоо мөн түншл одоо энэ хүний хөгжил те одоо энэ банкны салбарт үйлчлүүлэгчийн за мөн тухайн улс орных нь одоо хүн амынх нь худалдаа авах чадвар хэрийн за боловсрол нь хэрийн эрүүл мэнд нь хэрийн те дундаж насалт нь хэрийн гэдэг юм үзүүлэлтүүд бас орж байгаа. За түншл одоо нэг хүнд ногдох орлого буюу одоо худалдаа авах чадварыг илтгэх үзүүлэлт орчиж байгаа. За мэдээж одоо банкны салбарын өрсөлдөх чадвар гэхээр дижиталчлал те одоо ингээ интернет цахимдсан байдал маш чухал одоо өрсөлдөөнийг илэрхийлэх өрсөлдөх чадварыг илэрхийлэх юм үзүүлэлт болдог. Тэгэхээр үүнд бол одоо технологийн үзүүлэлт буюу одоо хэр их одоо иргэдэд хэр их одоо хэр их хэмжээтэй хэдэн хувь нь одоо гар утас сэргэлж чадж байгаа хэдэн хувь нь интернетийн одоо аксесттэй буюу одоо хүртэлтэй байгаа юм бэ гэдэг одоо юм үзүүлэлтүүд орж байгаа. За тухайн одоо энэ орлогын ангиллаар нь ингээд улс орнуудыг орлогын ангиллаар нь авч үзэхэд бол одоо өндөр орлоготой улс орнуудад бол энэ хөхөр одоо тэмдэглэж байгаа. За харин бага орлоготой улс орнууд нь бол одоо тэ энэ цайвар цэнхрээр тэмдэглэж байгаа. За энэ Конго гэдэг одоо энэ Африкийн Сахарын Африкийн зарим улс орнууд байна. За Монгол улс бол одоо нийт одоо Дэлхийн банкны тодорхойлолтоор бол одоо дунджаас доогуур орлоготой улс орнууд багтж байгаа. Тэгэхээр нийт одоо 29 улс орноос бол тавдан жагсаад явж байгаа. Ийм улс орн байгаа. Тэгэхээр ижил төсөөтэй орон болон одоо өндөр орлоготой тэг болон мөн одоо бага орлоготой за дунджаас дээгүүр орлоготой улс орнуудыг бас төвөрлөд авсан байгаа. За мөн одоо нөгөө төрний хэлсэнчлэн уулуурхан хамаарл бүх улс орнууд байгаа. Тэг уус үүнд болохоор одоо нөгөө Орсын холбооны улс, за Австрал, за Чил, Конго, за мөн Тажикстан, Кыргызстан, Казахстан гэд станы улс орнууд орж байгаа. За мөн Өмнөд Америкийн улс орнууд Колумб, Перу гэх мэт улс орнууд орж байгаа. Тэгэхээр одоо өмнөх графиктэр бол одоо энэ төвөрт бол Канада ус ол орсон байж шүү дээ өндөр хөгжилтэй орнууд гэд. А тий одоо энэ төвөрч юм болохоор ерөнхийдөө бол уулуурхан хамааралтай улсуудаас ер нь бол төвөрлж авсан гэж байгаа шүү дээ. Тэгэхэд бол одоо энэ одоо яг энэ зурган дээр хэвэл одоо Канада бол энд ороагүй бол харагдаж байна. Уулуурхад хамааралтай биш орон харагдаж байна. Тэгэхээр энэ дээр одоо яг ямар тайлбар байгаа вэ? А Канада бол уулуурхан бүтээгдэхүүн олборлдог хэдий ч тий бид нэр авахтаа голчлон одоо уулуурхан хамаарал бүхий одоо 60% нь хамаарлалтай гэдэг ч юм уу тий 80% нь бол экспортын бараа бүтээгдэхүүний бол 80% нь одоо уулуурхан бүтээгдэхүүн хангаж ин гэсэн ийм томоохон хамаарал бүхий улсуудыг бол нэрлж байгаа. А тэрнээс бол Канада болон одоо бусад улсууд бол уулуурхан бүтээгдэхүүн бол олборлдог ийм улсууд байгаа. За ингээд банкны салбарын өрсөлдөх чадрын индексийг нь харахад бол одоо нийт одоо энэ индекс тэгээ одоо яг газрын зураг дээр ингээд байршуулж үзэхэд бол нэгэн тод ногоон өнгөтэй нь бол одоо индексийн дээгүүрт орсон дээгүүрч гсэн юм улс орнууд байгаа. Харин улаан руу чигсэн бол нэгэн доогуур байр эзэлж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр Монгол улс бол одоо энэ 39 улс орноос 26-д нь бол чигсэж байгаа харагдаж байгаа. Тэгэхээр энэ одоо дээгүүр одоо улс орнуудаас ихэд одоо Сауди Араб, Австрал, Колумб, Канад гэж явж байна тий. Одоо манай Монгол улс бол одоо бүр 26-д бол орсон байна. Тэгэхээр одоо эдгээр улсууд яг одоо юугаар онцлогтой давуу талтай учраас одоо энэ яг илүү өндөр индекс аваад манайх одоо 20 26 чигсаад 57.4 гэдэг индекс ер нь авсан байгаа юм бол. Тийм тэгэхээр яг энэ дээгүүр чигсэн орнуудаа ингээд харж үзээд яг ямар ямар одоо индекс дээр илүү одоо жин эзэлж байгаа вэ гэхэл харахад ерөнхийдөө нэлэнхүүд эмжигд тэ одоо макро орчин нь ч тогтвортой за хамгийн гол нь одоо банкны салбарын үзүүлэлтүүд нь бүгдээрээ жигд өндөр тэ өртөмжтэй үр ашигтай эрсдэл багтай за мөн түнчлэн одоо
одоо улс төрийн орчны доктортой за IT-ийн хувьд бас хүртээ хэмж өндөртэй хүний хөгжлийн индекс бас өндөртэй юм уус орнууд жигд гарч байгаа. Тэгэхээр Сауди Араб хамгийн ихэнд орсон байна. Австрал за энэ өндөр хөгжлөлтэй орнууд орж байна. За мөн Колумб бас банкны салбарын өрсөлдөх чадвараараа нэлээ өндөрт орсон юм байна лээ. За төмчлэн Канад, Арабын нэгдсэн Эмират зэрэг улсууд бас нэлээ өндөрт чагсаж байгаа. Тэгэхээр энэ үүнээс харахад бол нэлээ сонирхолтой нь одоо ингээд тарцангуй тэг өндөр орлоготой орнууд бас байгаад байгаа. Тэгэхээр энд бас нэг юм дүгнэлт хийж болохоор юм шиг санагдсан. Тэгэхээр чамд одоо энэ графикийг ингээ харахад ер нь яг ямар дүгнэлт хийж болохоор байна. Одоо энд жишээлбэл ингээд орлогын төвшнөр байгаа. За харин дээшээгээ тэнхлэг нь болохоор индексийн оноо байгаа байхгүй. Тэгэхээр эндээс шууд харахад бол одоо юм шулуун шугамун хамаарлал бараг шууд харагдаж бол болохоор байна тий. Тэгэхээр одоо өндөр орлоготой байх тусам индексийн хэмжээ нь бол өсөж байгаа тиймэрхүү бол хамаарал бол харагдаж байна. Тэгэхээр энэ хоёр одоо яг энэ графикийг шууд хараад хэлэхэд бол орлого өндөртэй байх тусам ерөнхийдөө энэ өсөлтийн чадвар индекс бол шууд өндөр байхаар байна гэдэг маш хүчтэй бол тийм эрг хамаарал бол байхаар бол харагдаж байна л да. Харин тэгээд яг харахад бол Монгол улс бол одоо энэ дунчаас доогуур орлоготой улс орнуудад тий яг одоо Узбекистан болон Суданы завсар одоо Монгол улс 6 дугаар байрыг ол эдэлж байгаа. Тэгэхээр үүнээс харахад бол яг төрөний чиний хэлсэнчлээ яг банкны салбарын хөгжлөлт тий орлогын төвчнөөс шууд хамааралтай юм шүү гэсэн энэ дүр зураг харагдаж байгаа. За мөн төвчлэн төрөнийх шиг гэхдээ бүс нутгаар нь ингээд ангилсан. За харин дээш тэнхлэг нь индекс гэсэн юм график байгаа. Тэгэхээр эндээс чамд харин ямар нэгэн одоо дүгнэлт хэлэх боломж байна уу? Тэгэхээр яг түрүүний график шиг бол ингээд ийм чулуун эрг сөрөг гэсэн хамаарал бол эндээс шууд харагдахгүй байна. Гэхдээ ажиглагдаж болж байгаа нэг зүйл нь юу вэ гэхээр энэ нөгөө нэг variance бол энэ бүс нутгуудад айгүй өөрөөр харагдаж байна л да. Тэгэхээр бол жишээ нь Сахарын өмнөд Африк, Европ болон Австрал тэгээд ойрхон орнуудын орнуудад бол энэ хэлбэлцэл бол нэлээд өндөр бол харагдаж байна. Харин энэ зүүн одоо Аз номхон талаа Хойд Америк төвд хэлбэлцэл тарцсангүй бол бага харагдаж байна. Тэгэхээр бол бүс нутгуудад энэ улсуудын индекс нь хоорондоо айгүй өөрөөр хэлбэлцэлтэй. Ер нь бол хэлбэлцэл зарим бүс нутгуудад айгүй өндөр, зарим бүс нутгад айгүй бага. Тиймэрхүү төр зур ерөнхийдөө бол хамгийн дөрөнд тажиглагдаж байна. Яг үн тэгэхээр яг тухайн бүс нутаг буюу одоо хамгийн одоо юм хэлбэлцэл өндөртэй буюу одоо тодорхой бүс орчинттай юм бүс нутаг Сахарын өмнөд Африк болон ойрхон орнууд ба Хойд Африкийн улс орнуудыг харахад маш одоо өндөр хэлбэлцэлтэй, бусдаас илүү өндөр хэлбэлцэлтэй нэ. Тэгэхээр зарим улсууд нь орлогын түвшин өндөр, тэ банкны салбарын өрсөлдөх чадвар нь өндөр байхад зарим орнууд нь тэ макро индекс нь маш муу, тэ макро орчин муу, улс төрийн орчин муу, докторгүй гэдэг утгаар одоо өндөр одоо юм хэлбэлцэлтэй харагдаж байна. За харин за Хойд болон Өмнөд Америк бол харьцангуй бага, тэ Европ. За энэ зүүн Аз номхон далайн улс орнууд Монгол улсын одоо барьж байгаа улс орнуудын хувьд харьцангуй ижил төсөөтэй тий хэлбэлцэл багтай за хоорондоо нэлээд төсөөтэй одоо улс төрийн орчин макро орчин банкны салбарын хөгжлөлтөй байх юм дүр зурагтай харагдаж байна. За харин уулуурхан хамаарал бүхий 22 орноос Монгол улс яг хаанаа жагсаж байгаа юм бэ гэд харахад бол Монгол улс бол 15 дугаар байранд жагсаж байгаа 22 улсаас. Тэгэхээр Монгол улс те яг адилхан одоо бусад одоо уулуурхан бүтээгдэхүүн экспортлдог бүтээгдэхүүн одоо боловсруулдаг ийм улс орны хувьд одоо ягаад 15 дугаар байранд жагсаж байгаа юм бэ? Бас л нэгэн сүүл мушиг гэж харагдаж байна шүү дээ. Тэгэхээр хамгийн дээгүүрт бол Австрал, Колумб, Перу, Доминик гэдэг ингээд Оросын холбооны улс гэдээ явж байгаа. Хамгийн доошоо Судан, Сенегал, Тажикстан, Казахстан гэж явж байгаа. Тэгэд Монгол бол өмнөөс нэг дээр тэрэнгүү. За Зимбабве, Мадагаскар зэрэг улс орнуудтай ингээд одоо нэг төвшөнд байгаа юм шиг харагдаж байна л да. Тэгэхээр яагаад ийм байгаа вэ гэд харахад бол яг гол үзүүлж байгаа нөлөөлөл нь те гол одоо тэр эзлэхүүний хэмжээг нь одоо эзэлж байгаа тэр үзүүлэлт нь болохоор макро орчин байгаад байгаа те макро орчин тэр дундаа одоо яг Монгол улсын гадаад үрийн дотоод энэ нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь мөн одоо инфляцийн түвшин те одоо үнийн одоо тогтворгүй байдал сүүлийн 10 жилийн дунджаар 5 жилийн дунджаар маш тогтворгүй байсан тэгээд Монголын одоо дотоод энэ нийт бүтээгдэхүүн харьцуулах одоо гадаад үрийн хэмжээ чинь сүүлийн байдлаар ямар төвшөндөлөө. Тэгэхээр 2021 оны 2 дугаар үйлдвэрлэлийн байдлаар ихтэж байгаа бол дотоодын нийтийнээс 2.5 дэхийг. Тий, 2.5 буюу 200 судалгаа чинь 2019 онд хийгдсэн. Гэхдээ 2019 онд чинь бол дотоодын нийтийнээс 2.2 дэхийг хэмжээтэй байсан. 220% байсан гэсэн үг шүү дээ дотоодын нийт бүтээгдэхүүн тарцлага. Тэгэхээр
энэ бол маш өндөр хувь байгаа байхгүй юу. Тэгэхээр яг одоо энэ макро орчин нэг нь ингээд одоо энэ одоо тодорхой бос энэ макро докторгүй орчныг нь ингээд индексийг энэ чигээр нь аваад хайчиг гэхэд 39 улсаас одоо 26 даар чигсчихсэн бол 15 руу орчиж байгаа байхгүй юу. Харин одоо бүс нутгаар нь харахад бол одоо энэ Зүүн Аз болон одоо энэ Номхон далайн улс орнуудад харьцуулахад бол одоо 2 чигсчихсэн нь 1 руу орчихжээ те. За одоо уул уурхаан хамаарал бүхий улс орнууд дундаа бол 15 дугаар байрнаж гэсэж чад макро орчныг нь хасчих юм бол 10-10-т орох юм боломжтой байна. Тэгээд орлогын түвшин ижил одоо улс орнуудад харьцуулахад бас 6-аас 2 дугаар байрлал ингээд орж байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо энэ банкны салбарын тэг бизнес явагдахад энэ макро орчин тэг энэ том зургаар нь ингээд харахад макро орчин энэ эдийн засгийн орчин нь маш доош татж байгаа харагдаж байна. Тэр үүн дээр харж байгаачлан бол одоо Монгол улс бол одоо энэ зураасаар явж байгаа байхгүй эзэлж байгаа байрна. Тэгэхээр одоо яг энэ банкны салбарын үзүүлэлтүүдээр нь харахад те өрсөлдөх чадрын гол индексэр бол 26. За үр ашигт байдлын индекс буюу одоо яг түрүүний хэлсэн одоо хүүгийн орлого те одоо өөрийн өрөнгийн өгөөж зэрэг за мөн одоо энэ чанаргүй зээлийн үзүүлэлтүүд дээр бол одоо нэлээд доогуур гисэн одоо учиргүй сүүлд байр ороод байгаа юм бол баггүй байгаа. За харин гүнзгийрлийн индекс буюу одоо тэр одоо дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх тэр нийт зээлийн банкны системийн гаргаж байгаа зээлийн хэмжээ буюу одоо хөрөнгө оруулалтын хэмжээ нь бол нэлээд өндөр 13 дугаар байрнаж гисэж байгаа. Тэр ганц одоо тэргүүлж байгаа индекс маань бол одоо хөртэмжийн индекс гэж харагдаж байна. Хөртэмжийн индекс байгаа. Тэгээ хөртэмжийн индекс буюу одоо салбар ATM-ийн хэмжээ нэг хүнд ногдож байгаа хэмжээ за мөн интернет банкын хэмжээгээд байгаа шүү дээ тэгэхээр одоо хаанаас ч үнцэг бол одоо Монголын үнцэг болон бүрээс хаанаас ч хэлсэн банктай холбогдох юм боломжтой байгаа тийм банкны үйлчлэгийг хүртэх боломжтой байгаа гэдэг утгаараа хөртэмжийн индексээрээ Монгол улс тэргүүлж авт юм байлээ за магадгүй одоо хүн амын тоо цөөхөн болохоор бас магадгүй гэж одоо хөртэмжийн индексээр өндөр байж магадгүй тийм За харин одоо хүн амын хөгжлийн индекс, улс төрийн орчин, IT-ийн индексээр харахад бол одоо тий дунд яг дундаж төвшөнд нь явж байгаа байхгүй 39 улс орноос. Тэгэхээр нэгэн одоо гайгүй байх боломжтой өрсөлдөх чадвар нь сайн байх боломжтой зүйлийг өрсөн тий макро орчны макро эрсдлийн индекс нь бол нэгэн доош татж байгаа харагдаж байна. Тэгэхээр нэг ясанда одоо Монгол улс тий одоо гадаад үр маш их тэгээд одоо ингээд гадаад өрөө иргэн төлөх одоо боломжоо дана ингээд санхүүжүүлээл дахин санхүүжүүлээл үрийг өрөөр дараал явах маягтай гэдэг. Тэгэхээр одоо бид нэр ингээд нэг одоо тий зээлдүүлсэн одоо байгууллага одоо тэр бондын иргэн төлөлт явлаа одоо иргэн төлөлт хийгдэх шаардлагатай боллоо гэхэд бид нэр тухайн одоо төлбөрийг гүйцэтгэх чадвар тий маш сул тийм учраас одоо энэ үнийгээ дагаад бол эрсдэл өндөр. За мөн одоо үнийн төвшин бас маш их хэлбэлттэй байдаг тийм бид нар одоо төвшний үнээс махны үнээс шууд хамаарльтай. Тэгэл одоо шууд гадны одоо тийм Оросын албаоны улсад одоо ямар нэгэн үйлдвэржилт явагдлаа. Тэр нь одоо засвар орлоо гэхэд одоо манай Монголын одоо бензиний одоо нөөцөд маш сүргээр нөлөөлчихж байна шүү дээ тийм. Тэгэхээр ийм хамааралтай улс орны хувьд одоо энэ макро орчин бол сүрээр нөлөөлж байна. За түнчлэн одоо зээлийн хүү те макро орчинд макро орчны одоо нөхцөл байдлаас шууд хамаарч зээлийн хүү тогтчих жоо. Тэгэхээр инфляцийн түвшин буюу одоо энэ үнийн өсөлт хэлбэлзэл хэдий чиний одоо өндөр байна, хэлбэлзэл өндөр байна. Түүнээс шалтгаалж одоо хадгаламжийн хүү тавигдчих жоо. Тэгээд хадгаламжийн хүү тавигдсанаар одоо зээлийн хүү тогтогдож жоо. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бол одоо зээлийн хүү бол одоо макро үзүүлэлтээс шалтгаалаад бол өндөр байх. Бусад улс орнуудтай харьцуулахад бас өндөр байхаас өөр аргагүй юм шүү дээ гэж харагдаж байна л да. За түрүүний одоо нөх хөтэмжийн үзүүлэлтүүд дээр Монгол улс нэгдүгээр байранд орсон гэсэн. Тэгэхээр энэ бас тухайн одоо энэ судалгаанд орсон энэ хавсралт юм судалгаа байгаа. Тэгэхээр одоо энэ дүр зураг дээр одоо энэ Z үе, Millennial үе, X үе, Boomer үе гэдэг одоо энэ насны одоо үе байгаа бүтцүүд байгаа. Тэгээд дээшээгээ болохоор одоо хувь байгаа. Тэгээд чамд энэ графикаас харахад одоо тий ямар дүр зураг ажиглагдчихэ. Манай ер нь залуу үе ер нь цахимжж гин үү? Тэгэхээр одоо эндээс харахад бол одоо манай Z үе, Millennial үе бол нэлээд цахим банк ашиглах хандлагатай бол харагдаж байна тий. За харин илүү хөгшрөх тусам X үе, Boomer болоод ирэх тусам бол илүү одоо нэг салбар дээр очиж үйлчлэх хандлага бол нэлээд өндөр харагдаж байна. Тэгэхээр энэ ч угаасаа одоо нөгөө хүмүүсийн өссөн орчин одоо яг энэ үеийтдэг бол одоо шууд хамааралтай л та. Тэгэхээр Z үеуд, Millennial үеуд бол мэдээж одоо
зах зээлийн эдийн засагт өссөн. За тэр үед бол одоо интернетийн боломж бололцоо бол хамаагүй илүү өндөр байсан тий. Одоогийн хүмүүс бол ингээл баг төрхөөс агуулаад интернеттэй уцтай орчинд баг YouTube үзэж өсөж байна тий. А тэгэхэд одоо манай бүүмөр үеийнхэн бол интернетийн хүрэлцээ бол төдийлөн байгаагүй баг интернет гэж байгаагүй. За тэгээ тэр үед компьютерийн боломж бас нэлээд хэцүү байсан. Тэгэхээр энэ үед бол мэдээж яг одоо эд хөв залуу үе дээр бол банкны үйлчлэгийг яаж авах вэ гэхээр мэдээж салбар дээр очиж үйлчлүүлж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн хувьд бол одоо энэ цахим банк одоо уцаар гүйлгээ хийснээс салбар дээр очихны илүү одоо танил байгаа. Харин орчин үеийн одоо энэ хүүхдүүд одоо зээ үеүүдэд бол одоо эд салбар дээр очихол сонирхол бол илүү байхгүй. Одоо уцнаасаа зүгээр одоо банкныхаа үйлчлэгийг аваад эсвэл интернетээр ороод одоо үйлчлэгийг авснаа илүү хялбар байгаа учраас бол одоо энд бол яг өссөн орчин одоо юу дасад болсон гэдгийн онцлог нэлийн харагдаж байна л да. Тэгэхээр залуу үе бол нэлийн цахим одоо хариглах хандлагатай. Одоо хөгшин үе маань бол илүү салбар одоо traditional уламжлалт одоо үйлчлэг авах илүү хандлагатай бол байна. За тэгэд хоёр дахь одоо энэ графикийг мөн ажиглаад байхад бол юу харагдаж байна вэ гэхээр эдүүд одоо хөгшин үе маань бол одоо өөрчлөлт нэгэнд ингээд дасцсан одоо нэгэнд ингээд насараал одоо тэр үйлчлэгийг авцсан учраас тэрнээсээ бол одоо салах тий одоо өөрчлөлтөнд бол арай тесвэр одоо өндөртэй байна гэж бол одоо харагдаж байна тий. Тэгэхээр бол одоо ингээд зах зээл дээр шинэ ингээд одоо банкны үйлчлэгээ ингээд гарлаа нэвтрлээ гэхэд бол одоо бөөмөр үеийнхэн маань бол тэр өөрчлөлтөнд бол төдийлөн өөрчлөлт байхгүй тэр мэдрэхгүй байна. Харин залуу шинэ үеийнхэн маань бол одоо илүү өөрчлөлтийг одоо туршиж үзэх тий одоо шинэ юм гараад ирэнгүүтөө ийм шинэ юм гарсан юм байна. Энэ яа гэм бол гэд ингээд туршиж үзэх тиймэрхүү хандлагатай бол харагдаж байна. Тэгэхээр бол одоо энэ цахимжилт гэдэг асуудал бол одоо залуу үеийнхэнд бол нэлээд их нэвтэрсэн. За бүүмөр одоо илүү хөшин болох тусан бол одоо тэр өөрчлөлтөнд одоо нэвтрэх юм арай бага харагдаж байна л да. Тэгэхээр Монгол улсын хувьд хөтэмж үзүүлэлтээр нэгт орж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг талаас нь Монгол улсын одоо энэ цахим үйлчлэгийг одоо хүлээн авах байдал нь бол нэлээд одоо нээлттэй гэсэн үг ахна шүү дээ. Яг бол насны бүтцэн нэлээд залуу хүмүүс ам байгаа тийм. Тэгэхээр нэг талаас нь одоо эрэл талаас нь бол одоо финтек хөгжих хөгжил одоо нэлийн өндөртэй гэсэн үг. За нөгөө талаас одоо банкуд бол одоо IT-ийн салбарт хөрөнгө оруулж байгаа хамгийн том салбар байгаа Монгол улсад. Тэгэхээр финтек хөгжих одоо энэ орчин нь бол сайн бүрдсэн юм байна. Тэгээ угаасаа хүртэмж үзүүлэлтээр маш сайн байгаа юм байна. А хүмүүсийн одоо интернет хэрэглээ бол өндөр, гар утасны хэрэглээ бол өндөр байгаа юм байна. За магадгүй ингээд энийг ашиглаад те Монгол улсын хувьд одоо Монгол банкнууд гадагшаага те финтекийн үйлчлэгийг экспорт хийх боломж одоо ингээд нэгдэж байгаа юм байна. Ер нь энэ цаг үе нэлийн ойрхон ирчихэж байгаа юм байна гэж харагдаж байна. Тэгээд ялангуяа сүүлийн жилдүүд нөгөө ковид тохиолдсноос үүдэлт бол угаасаа бид нэр дижиталчлалт одоо итгэвчтэй явахаас өөр аргагүй болсон байгаа шүү дээ. Тэнтэй дан ганц Монгол улсын жишээ биш одоо Deloitte-ийн судалгаанаас харахад бол дэлхийн томоохон банкуудын ойрын ингээд 3 жилийн төлөвлөгөөндөр бол ерөөсөө цахимжаах, дижиталчлах одоо салбаруудаа илүү ингээд одоо технологийн дэвшлэр AI технологи цорилсан одоо хөнгөшүүд одоо үйлчлдэг тиймэрхүү систем рүү хөрөнгө оруулалтын хэмжээ бол нэлээд ихсэн гэж харж ирсэн. Тэгэхээр бас энэ цахим банк болох шилжилт бол одоо дан ганц одоо ковидос ковидор бол нилээ эрчимдсэн. Гэтэ ковид болсны дараа ч гэсэн бол нилээ ингээд эрчимтэй явах бол хандлагатай бол харагдаж байна. За тийм байна. За тэгэхээр өнөөдрийн дугаараар бид нэр банкны салбарын өрсөлдөх чадрын индексийг танилцууллаа. За дараагийн дугаар хүртлэе. Баяртай.